байна уу? Одмондөр сугаас та бүхнийхээ амрыг мэдчилж байна. Хими элементүүдийг хэрхэн нээсэн бэ нэвтрүүлэг маань та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Одмондрын алтан гишүүд болон чанарыг танд авчирна хүүхэд бидний ирээдүй Bikutan Kids ивентэд гэж ажиллаж байна. Нэвтрүүлэг NTV Одмондор радио 107 83.3 хүссэн хостолгоноор та бүхэндээ хүрдэгэ. За өнөөдрийн ярилцах сэдэв бол Менделеевийн тухай. Зүүдэндээ бүхний нууцыг нээсэн Менделеев гэдэг байгаа. За энэ хүний тухай ярилцах болно. Хятад улсын Ланжа хотоос физикч бэлгүнтэйгээ холбогдоод байна. Өдрийн мэнд төргий бэлгүнэ. Өдрийн мэнд сайн байцгаана уу гэд. Тэгээд одоо нэг шууд юм асуумаар байгаа юм. Сонсож байгаа хүмүүсээсээ ч тэр урнаагаасаа ч тэргээ. Одоо ингээд бид нар ингээд заримдаа нэг юмыг амар удаан бодоод явцдаг штэ тий. Учрыг нь олох гээд ч юм уу тий. Тэр одоо ингээд яг ямар одоо нэг яг шинжилгээний хүмүүст бол бодлого байж болно тий. Ямар нэг одоо тиймэрхүү ч юм. Одоо тэгээ ингэж бодож явж байгаад чи ингээд нэг юм унтчих та ч юм уу эсвэл нөгөө нэг хүн сэрүүн зүүдэлдэг штэ. Ялангуяа үүрээр тий зөөрмөглөдөг штэ. Тийм үедээ яг нэг юм учрын хариуг нь олж исэн тохиолдол гарч ирсэн үү? Ер нь. За яг гарч исэн юм шиг байна. Гэхдээ надад ингэж бодогддөг юм бэлгүнэ. Ингээд ер нь дэх үед ингээ хүмүүс зүүдэндээ нэг юмны учрыг шин нээлт хийсэн, дууны үгийг зохиосон, ая зохиосон энэ төр гээд те. Тэгээд нөгөө нэг сүсэг бишрэлтэй холбоотой юм уу? Нөгөө бурхан цаанаас нь ингээд өгцөн байвал арай илүү юм ид шидтэй юм шиг те. Тэгээд орчин үед болохоор яг зүүдэнд ингээ юм шинээр оо нэгдэхгүй байгаа юм шиг санагдаад байгаа. Тэгээ яг нөгөө дээр үед бол хүмүүс бас тиймэрхүү юм ажиглагддаг байсан байгаа. Одоо нөгөө нэг бүр дундад зууны үе рүү харахад ч юм уу гэж зарим хүмүүс амар гоё хөгжим, ялангуяа хөгжмийн зохиолч нартай амар гоё хөгжим биччихсэн. Танд ингээд энэ онгод яаж ирвэ гэсэн чи зүүдэнд бурхан надад илгээсэн гэдэг тийм. Тиймэрхүү юм ажиг ярьдаг. Дээр үе тэгдэг сан. Сүүлд бол яг зарим тохиолдолд хүмүүс бол зүүдэндээ ямар нэг юмны учрыг олох тохиолдол гардаг гэж байгаа. За ялангуяа ямар хүмүүсийн дунд мэрсэр ажиглагддаг вэ гэхээр математикч нарын дунд их ажиглагддаг юм байна л та. Нөгөөдөл чинь нөгөө нэг юм бодлого бодож байгаа л гэсэн үг шүү дээ. Бодлого бодоод явж байгаа. Тэгж ангууд нөгөө бодлого яаж бодох хариугаа зүүдэндээ харддаг энэ төр гэж байгаа байхгүй. Тэгээ нэгсэндээ угаасаа зүүд гэдэг чинь бас өөрөө их сонирхолтой процесс шүү дээ. Бид нар бол яг зүүдийг 100% яг ийм учраас тэнд ингээд байж байгаа юм те. Бид нар ингээд зүүдэлтэй юм аа. Яг ийм тархины юм нөлөөт төмөр 100% бол мэдэхгүй те. Гэтэ бид нар тодорхой хэмжээнд мэдж байгаа. Бид нар бол зүүдлэх хэрэгтэй гэдгийг мэдж байгаа. Зүүд гэдэг нөгөө унтах гэдэг процесс бол бидний тархи бүхэл бүтэн нөгөө өдөр хүлээгээд авцсан өмнө нь сурсан тэр бүх процессүүдийг хооронд нь ялгаж идэг тийм унтж байгаа үед дахин суралцаад нөгөө англиа тиймэрхүү зүйлүүд оруулж за тэр дунд зүүд гэдэг процессүүд болдог ч юм тиймэрхүү зүйл болдог гэж байна. Тэгэхээр яг энэ түүхтэй нөгөө хамгийн хамааралтай хүн маань манай Менделеев байгаа байхгүй. Одоо бүгд л бараг 10 жилээсээ сонсч ирсэн баха. Хин Менделеев үеийг системийг яаж нээсэн гэж ярангууд ихэнх химийн багш нар тэгдэг штэ. Бүр яг тэгж сүртэй эхлүүлдэг штэ нөгөө. Менделеев бол яг энэ химийн үйлчлэх системийг яг өөрийнх нь зүүдэнд харсан гэдэг. Зүүдэндээ яг ингээ үйлчлэх системийг яг тэр үйлдэлсэн байрлалд нь орсныг хараад тэгээс сэрэнгүүтээ ингээд яасан юм а бичсэн ингээ. Тиймэрхүү одоо домог маягийн юмнууд агиух ярьдаг байсан. За манай 10 жилийн химийн багш бол ярьж исэн яг тийм юм яг Менделеев бол ингээд химийн үйлчлэх системийг зүүдэндээ харж исэн. Өөр бас янз янзын эрдэмтдийн тиймэрхүү тохиолдлууд байдаг л да. Нэг өнгөрсөн жил химбит 2 цэнгэл битээр дэлхийн сууданд хийж явах бас зарим эрдэмтдийн тийм тохиолдлууд гарч байгаа. Унтж байгаа үедээ зарим юмыг олоод нийцсэн байна нөхдөд. Тэгээ тиймэрхүү юмтай. Тэгээ энийг яг орчин үед бол нейросайенс дээр яг судалдаг юм байлээ. Хүн ингэ ер нь зүүдэндээ нээлт их боломжтой мó гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар судалдаг. За тэр нарийн тухайг бол би сайн мэдэхгүй. Яг тэр бүр ингэ тусдаа бүр ингэ зүүдний судлаач гэдэг хүмүүс байдаг юм бэл. Яг хүн ер нь яагаад зүүдэлдэг юм? Хүн зүүдэндээ юу харддаг юм те? Хүний зүүдний энэ процессыг яг яаж болдгийг гэдэг юм судалдаг тусгай хүмүүс байдаг гэж байна. За одоохондоо зүүдний тухай бидний ингээ олж нээсэн зарим юмнууд бол юу гэж би уншсан. Хүн ерөөсөө зүүдэндээ өөр хүний царайг харах боломжгүй гэдэг гэсэн. Ямар ч одоо өмнө нь уулзж байгаагүй хүнийхэн царайг хүн хизээч зүүдэндээ харах боломжгүй гэдэг гинэ. Зүүдэнд бол дандаа л өмнө нь ингэж энд тэнд харж исэн ийм хүний төрхийг л харах боломжтой. Тэнгүүт нөгөө хүмүүс маргадаг те уулзж байгаагүй хүнтэйгээ би уулзсан гэж зүүдэлдэг. Тэнгүү тэр нь яаж байгаа гэхээр хүн тухайн тохиолдолд тухайн хүний царайг одоо тухайн тохиолдолд зарим тохиолдолд зургийн ч юм уу, видеогийн ч юм уу эсвэл зүгээр гудамж зөрөөд өнгөрсөн хүнийхэн царайг хүн цэжилчдэг тийм чи. Өөрөө цэжилснээ мэдэхгүй явчихдаг. Тэгээ зөөд нөгөөх нь буцаж гарч ирдэг. Өө чи ийм юм болсон байж тээ. Тиймэрхүү юм. Тэгээ надтай бас зөв зүүдтэй холбоотой нэг юм инээдтэй юм болоо. Тэр нь яасан гэхээр
саяхан тэр чинь баг 14 хоногийн өмнө хаа. Унтчихтаа зүүдэлж байгаа байхгүй. Зүүдэндээ би яаж байгаа вэ гэхээр би тэр найзтайгаа нэрээ сүүлд 2 жилийн өмнө хоёлаа удахгүй нэг уулзъя да гэж хэлсэн юм бэ штэ гэж зүүдэндээ зүүдэлж байгаа байхгүй. Зүүдэндээ бодож байгаа байхгүй. Тэгж хэлсэн юм ш. Тэр чинь нэрээ яг 2 жилийн өмнөх өнөөдөр байх шүү гэж бодоод. Тэнгүүд яг тэр чинь ингээ сая 1 сарын 27 үзсэн зүүц заяа. Тэнгүүтээ сэрээд би чи нэрээ тэгэд тэр найзтайгаа уулзаагүй наашаа ингээ гадагшаа явцсан шүү дээ. Тэгснэ яг нөө зүүдэндээ би яг 2 жилийн өмнөх энэ өдөр ингэж бичсэндээ гэдгээс харангуйтай яг чатаа үзсэн чи яг 24 оны 1 сарын 27-нд бичсэн байдаг. Тэгээд зүүд чи нэрээ сонирхолтой сонирн байдаг шүү гэж бодод. Тэгээ Mendeley дээр болохоор одоо нэг үндсэн ярилцлага ороход те өөр юм руу хадвах гэдэг. Mendeley рүүгээ эргэж ороход Mendeley яг зүүдэндээ химийн үлэх системүүдийг харсан уугүй юу гэдэг дээр бол ерөөсөө маш том маргаан байдгийн. Тэр ерөөсөө л зүгээр одоо бүтэл Mendeley-ийн түүхийг одоо намтар судлаач нар те Mendeley-ийн намтрыг бичсэн хүмүүс болон одоо Mendeley-ийн удмын бүр ингээд Mendeley-ийн удмын мод гэж байдаг юм бэл. Тэрийг бүр Mendeley-ийн эхнэр тэгээ Mendeley-ийн охин нь өөрөөсөө ингээд Mendeley-ийн нас барсны дараа гаргаж ирсэн бүр дурсамж бичгүүттэй байдаг. Тэдрийг ингээд судалж яхад бол ялангуяа баруун одоо нэг Английн судлаач нар юу гэж үздэг вэ гэхээр Mendeley бол ерөөсөө ингэж яагаагүй зүүдэндээ хараагүй тухайн тэр элементүүдийг яагаад вэ гэхээр хүн ер нь бол зүүдэндээ ямар нэгэн юмыг ингэж яах солв хийхтэй шийдлийг олох ер нь баг боломжгүй гэдэг юм гинэ. Гэхдээ хүн яадгүй гэхээр нэг тухайн шийдлийг олох сэдлийг хүн зүүдэндээ авч болдог. Тэгээд сэрэнгүүд чинь хүн ямар процесс болдог вэ гэхээр нөгөө зүүднийхээ их хувийг хүн сэрх үедээ мартчихдаг гэж байгаа байхгүй. Тэгээд сэрснийхэн дараа бидний санаж байгаа гэж тэр бодоод санаж байгаа зүуд чи ерөөсөө яг сэрхийн өмнөх хамгийн сүүл зүудэлсэн зүуднэ гэж. Тэрнийхээ нэг 10 орчим хувийг санддаг юм уу да. Үлдсэн хувийг бол ер нь санддаг, шууд мартчихдаг. За тэрнээс өмнө маш олон зүуд үтцсэн байдаг гэж хүн шөнө унтчих та. Янз янзын зүуд үтцсэн байдаг. Тэрийг ерөөсөө яадаг санддаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд иймэрхүү аргументуудаас хөөх юм бол Mendeley бол ерөөсөө яах боломжгүй. Зүүдэндээ ингэж тэр те химийн үлэх системийг харсан байх боломжгүй гэж маргадаг. Би бас санал нэг байна. Нөгөө талд гэсэн яасан гэхээр яг тухайн үед Mendeley-ийн одоо намтрыг бичсэн одоо Mendeley-ийг амь дахуй цагт нь уулзж исэн хүн байдаг юм байна. За тэр нь болохоор Иностранцев гэдэг айгүй хэцүү одоо энэ Орос дуудлагууд одоо айгүй хэцүү байгаа гэдэг ийм нэртэй судлаач маань Mendeley-ийг одоо ишилж байгаа юм л та. Юу гэж ишилж исэн бэ гэхээр Mendeley-тэй ярилцж байгаа хгүй та одоо ингээд те энэ үйлчлэг системийг яг яаж нээсэн бэ одоо нөгөө зүүдэндээ нээсэн гэдэг чинь үний юм. Тэр яг энэ ярианы бас үндсэн одоо тэр их сурвалж нь энэ нөхрийн тэр тэмдэглэлээс үүдэлтэй. Мань нөхөр юу гэж тэмдэглэсэн байдгүй гэхээр Mendeley өөрт нь би ерөөсөө тэр химийн үйлчлэг системүүдийн бүгдийн зүүдэндээ нэг юм юун дотор орцсон хүснэгтэн дотор орцсноор хараад тэгээ харсан даруйдаа сэрсэн гинэ шууд өөрийгөө сэрээсэн би одоо сэрхгүй бол энийг мартан те би сэрээд энийг тэмдэглэх ёстой гэх. Тэгээ шууд сэрээд тэмдэглэсэн гэж байгаа байхгүй тэмдэглэж ингээ буулгасан. Тэгээ би ингээ зүүдэнд дарсан. Тэгээ ингэж буулгахтаа өөрөө бол яг тухайн үед чи ерөөсөө химийн дөнгөж 56 элементийг бид нар мэддэг байсан шүү дээ. Бид нар чин 1860-аад оны үеийн үйл явдал ярьж байгаа шүү манайхан те 200 жилийн өмнөх үйл явдлыг ярьж байгаа. 160 жилийн өмнөх за нарийн ярих юм бол тэгээ харангуйтай яг нөгөө 56 системийг бүгдийг бичээгүй. Гэхдээ холоор, калий, кальц, борон зэрэг одоо нэг хэдэн элементүүд байгаа шүү дээ тий. Тэр элементүүдийг яг тэмдэглэж авсан байхгүй. Нийтдээ нэг юм 6 элементийг тэмдэглэж аваад тэгсэн нөгөөх нь өөрт нь ингээд баг спарк болсон юм да тий. Нөгөө нэг толгойн дотор нь гэрэлчээд асч байгаа байхгүй. Тэгэл яг энэ дараалалаар ингээд бичээд үзээгээд тэгээ химийн үйлчлэх системүүдийг би ер нь ингэж нээсэн гэж тэгж өөрөө ярьсан гэж байна. Зарим судлаач нар бол үгүй те хүн бол ингэх боломжгүй гэж үздэг. Гэхдээ хүн төрөлхтний түүхийг харах юм бол урлагийн хүмүүс ч тэр эрдэмтэд ч тэр аягүй их юм түүхүүд байдаг те. Бид нар ингээд зүүдэнд яасан зүүдэндээ би наатгах чавуулж харсан. Тэр үед ойлгоо их байсан. Тэгээ зүүдэндээ ингэж харсан. Бурхан надад яасан ингээд хэлсэн те. Тэгээ бурханы үгийг сонссон гэдэг ч юм уу. Тиймэрхүү юмуд бол маш их байдаг. Гэхдээ орчин үед бол яг хуу тэрийг бол ихэнх одоо судлаач нар үүсгэдэг тийм яагаад вэ гэхээр хүний тарих бол өөрөө их сонирхолтой систем. За тэрийг бид нар юун дээрээс харж болох вэ гэхээр залуу математикчдад илгээх загтлууд гэдэг их гоё ном байдаг байхгүй. Тэгээ тэр номны тэр загтлуудыг хуучин олонлог сургуулиас гаргадаг байсан олонлог гэх сэтгүүлтэр
хэсгээр нэг одоо орчуулж гаргадаг байсан. Тэгээ тэрэн дээр нэг загтал дээр нь юу гэдэг вэ гэхээр тэр одоо энэ ном маань өөрөө юуны тухай ном бэ гэхээр математикаар сурахыг хичээж байгаа сурагчид мэрэгжлийн математикч болцсон одоо нөгөө үеэл наг зах нь захаа бичдэг тий. Математик гэдэг бол ийм шинжлэх ухаан юм аа, ийм гоё шинжлэх ухаан шүү. Ийм юмд хэрэгтэй байдаг юм аа. Чиний энэ бодож байгаа шим хүүтэн хөндийн ийм шинжлэх ухаан биш ээ. Тэгээ нэг загтал дээр нь ингэж гардаг би аюулсан санддаг байхгүй юу гэхээр нөгөө хүүхэд нь векторуудыг ойлгохгүй. За математик дээр одоо баг векторыг санаж байгаа хүмүүс байна уугүй юу тий. Одоо математикээс хөндөрцөн хүмүүс тоо. Вектор бол анх орж ирэхэд бол айгүй төвөгтэй ойлголт байхгүй юу вэ гэхээр хүн гэдэг амьтан чинь тотал харьцдаг амьтан байхгүй юу ерөөсөө 1 2 3 4 5 6 7 тэгээд тэг гэдэг ийм абстракт тоо гэхдээ хүн ингээ мэдээд идэг гэсэн. Тэг бол аимшигтай абстракт тоо шүү дээ. Айгүй хэцүү төсөөлөхөд амар хэцүү тоог айгүй сони мэдээд идэг. Тэгээ ингээд хүн одоо чинь өөрт байгаа мөнгөө тоолоход те малчин хүн бол малаа тоолоход ингээд тэр тоонуудыг ашиглаад идэг. Гэтэл вектор гэдэг чинь юу вэ гэхээр хамгийн бүдүүлгээр тайлбарлах юм бол яг нарийн тайлбар нь бол математикийн тайлбар нь бас нэг өөр юм байж байгаа. Бүдүүлгээр тайлбарлах юм чиглэлтэй тоо байхгүй. Тэгэхээр чи утгагүй болчихж байгаа шүү дээ. Чиглэлтэй тоо гэж юу хэлээд байгаа юм бэ гэдэг чи хэцүү байхгүй. Тэгэхээр ингээд тэр математикийн ертөнцид байдаг ойлголтыг хүн эхлээд ойлгох хэрэг айгүй хэцүү байдаг. Тэгээ тэр захиан дээр юу гэж гардаг вэ гэхээр векторууд бол ингээд эхлээд ойлгоход хэцүү. Чи гэхдээ ингээд зүгээр дөрмийн сураад авчих. Яаж нэмж хасагддгийг үржиж хуваагддгийг тэрийг нь ингээд аажмаар баг ингээд сураад авчих. Тэгээд чи нэг жилийн дараа ч юм уу 1 сарын дараа эргүүлээд нөгөөдгөө харахад амар амархан санагддаг болцсон байна наа чи. За энэ бол ингээд хүмүүс баг байнга ажиллагддаг юм баха. Бид нар ингээд нэг юмыг эхлээд шинээр сурахад айгүй хэцүү байдаг шүү дээ. Айгүй төвөгтөө. Гэхдээ ингээд хэсэг хугацааны дараа нөгөөдгөө дахиад хийнгүүд гарт орцсон байдаг. Айгүй амархан хийгээд эхэлдэг шүү дээ. Одоо хамгийн амархан миний хувьд бол энэ дээр хамгийн амархан жишээ бол гурил бантгнах байхгүй юу тий. Бантангийн гурил бантгнах бол яг тийм жишээ. Эхэндээ айгүй төвөгтөө. Тэгээ ингээ аажмаар сурчингууд айгүй амархан болчдөг. Тэгээ дараа нь хийхэд анх тэр төвөгтөө байснаа ойлгодог шүү дээ. Ягаад би нэг юм төвөгтөө хийгээд байсан бол тэгэж бодлоо. За дугуй унж сурах ч юм уу. Наазах иймэрхүү зүйлүүд байдаг. За энэ дээр юу болдог вэ гэхээр тархич нөгөө байнга ажиллаж байгаа систем шүү дээ. Хүний биед те байнга л ажиллаж байгаа систем. Тэгэнгүүт тарих тухайн зүйлийг сурж аваад бидэрт ингээ өөрсдөө мэдхгүйгээр тэрийг байнга босруулад байж таа гинэ. Ерөөсөө байнга боловсруулаад илүү хэлбэршүүлээд мэддэг ойлголтууд руугаа буулгаад өөрийнх нь мэддэг зүйлүүдтэйгээ холбоол нэгснэ тарих тэрийг өөрийн болгож явах. Тэгээ ингээ өөрийн болгоцсон байдаг. Тэгвэл нөгөө сарын дараа харах чинь би сарын дараа өөрийн мэдлэгөө нөгөө зүйлээ ингээ агай их бас бодцсон байгаа байхгүй тий. А бас дээрэс нь энэ дон нэг юм хэлэхгүй болохгүй. Хүмүүс энийг буруугаар ойлгодог. Юу гэхээр нэг математикийн номыг өнөөдөр уншингуудаа шууд дахиж нөгөөдгөө харахгүйгээр сарын дараа эргэж харуул би ойлгоно гэдэг. Иннээс шал өөр процесс тий. Тэр дунд чинь хүн багаар тэр зүйлүүдийг өдөр тутамдаа хийж байгаа байхгүй. Өөрийгөө бас дасгаж байгаа шүү дээ. Тэнгүүд тарих дэрийг бодсоор хагаад хэсэг хугацааны дараа учрыг нь олчихж байгаа байхгүй. Тэгээ айгүй амархан болгочтой. Тэгэхээр Менделеевийн нээлтийг бол зарим судлаачид юу гэж үздэг вэ гэхээр нөгөө хүн чинь ингээл байнга л бодож ирсэн шүү дээ тий. Энэ одоо энэ тухайн үедээс нь тэр 56 чи айгүй их том тоо шүү дээ ер нь бол тий. Айгүй их тоо байгаа. Тэр 56 өөр элемент. Тэд нар чинь бид нар өнөөдөр мэддэг болцсон хүмүүст эн чинь металл юм аа, эн чинь хий юм аа, ийм шин чанартай юм аа, ийм протонтой, ийм электронтой гэд мэддэг болцсон хүмүүст бол ойлгомжтой байна. А 160 жилийн өмнөх тэрийг дөнгөж нээж исэн. Дээрээс нь тухайн үед жилд дунджаар нэг шин химийн элемент нээгдэжсэн ийм үед мань судлаачид тэгээд дөнгөж 30 эдэн настай залуу 35 баг хүрээгүй байсан баха. 1934 онд төрсэн гэхээр 1634 онд төрсэн гэж 31-тэй залуу. 31-тэй залууд тэр чинь их төвөгтэй санагдах байхгүй. Айгүй нэг юм замбраагүй юм байгаад байгаа тий. Нэг юм замбраагүй юм. Тэгээ ингээл харж агаад аяанда тэр чинь тэгээ өдөр болгон харж байгаа шүү дээ. Өдөр болгон тэрний дунд ямар нэгэн зүй тогтол байна уу гэж хайж тэгсээр хагаад эцэст нь хүн тэрний юуг олдог л байхгүй тий. Нөгөө солиушныг шийдлийг олдог. Тэгээд учрыг нь олж эхэлсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ Менделеевийг бол яг тэгжил тайлбарладаг. Ерөөсөө чи өдөр болгон бодож исэн хүн тэгээ цаг наргүй бодож исэн хүн эцэст нь тэрнчээ ингээд учрыг нь олсон байна. Тэгээ энэ донд бас энэ аргументыг дэмжих зүйлүүд байдаг. Тэр нь юу вэ гэхээр Менделеев тухайн химийн элементүүдээр хөзөр хийцэн байсан байхгүй. Тухайн үедээ. Ерөөсөө юм хөзөрн дээр тухайн элементийн нэрийг бичээд тухайн үед бол атомын дугаар гэж нэрлэдэг, атомын жин гэж нэрлэдэг байсан. За одоогийнхоор бол атомын дугаар нь. Атомын дугаарыг бичээд химийн шинж чанаруудыг бичээд тэгээд тэр хөзрөө өдөр болгон хардаг байсан байна.
нэгсэндээ нөгөө хүзрүү янз янзаар үрж тавьдаг байсан байгаа байхгүй. Зүгээр л хоол идчих та. Өдрийн цайндаа орж явахдаа л урдаа нөгөө хүзрүүдээ холж байгаа л эхний 10-ыг сугалж аваал тий. Тэгээ ингээ хооронд нь ямар нэгэн зүй тогтол байна уу гэл ингээл янз янзаар яаж үздэг байсан байгаа. Юу гэдэг лээ. Үрж тавьж үздэг байсан баг. Тэгжсээр хагаад юуг анзаарч эхэлсэн гэхээр нөгөө хүзрүүдийг чинь атмын жингүүдийн дагуу өрөх юм бол нэг зүй тогтол байна тий. Тэгснэ атмын жингүүдийн дагуу ингээд зүүнээс баруун тийш нь ингээд мөр болгоод өрөе л доо ойл. Одоо бас жоох юм бүдүүлгээр тайлбарлах юм бол нөгөө юу гэж хүзрийн нөгөө тоглоом байдаг шүү дээ. Solitaire гээд компьютер дээр байдаг. Яг юм дараалалаар нь ингээд өрдөг шүү дээ. Тэр шиг үрж байгаа байхгүй нөгөө нэг. Гэхдээ химийн элементүүдээр хийсэн хүзэр байгаа байхгүй тэр чинь. Тэгэж ингэж үрж үтсэнгүүтээ атмын жингүүд дээр нэг зүй тогтол байна. Тэргээр нь ингээд мөр болгочихъя. Дараагийн мөрөн дээр энэтэй ойролцоо одоо период гэж хэлж байгаа юм л та. Тэг үеч өстой нөгөө химийн үйлчлэг системийн маань үе гэдэг. За тэрэнд бол нөгөө нэг орбиталийн дугаар гэдгээс шалтгаалаад гараад ирж байгаа. За орбиталийн дугаарыг нарийн хэлэхгүй. Ягаад вэ гэхээр нэгт би ч сайн мэдгүй. Хоёрт нөгөө химийн нарийн мэрэгчлэн. Хоёрт агүй гоё гэрийн даалгавар те. Юу гэдэг вэ нөгөө багш нарын дунд хошин яриа гэдэг шүү. Ихэнх багш нар өөрийнх нь чадахгүй юм оюутнуудаа гэрийн даалгавар болоод өгчтэй. Тэр шиг ингээд сонсогч нартай марцсан эсгээ ч юм уу. Тий, марцсан эсгээ ч юм уу. Атмын орбиталийн дугаарыг гэрийн даалгавар болоод өгчээ тий. Тэгээ ингээд атмын орбиталийн дугаараар нь үйлчлэл ингээд үүсгэхэд баг нь болж байгаа байхгүй. Багныхын дагуу орбитал хэвтэ техникийн дагуу атомуудын дугаараар зүүнээс баруун тийшээ ихсгэхэд ингээд тавьсан чинь толгойн дотор нь дахиад гэрэл тасч байгаа байхгүй. Юу вэ гэхээр хүүе хамгийн өнгийн одоогоор нэгц элементийг зүүн захад тавьчих тий. Зүүн хамгийн дээд тавьчих. Энийний хажууд элемент тавихаар тэр үед тэр элементийн нэгийг байсан байна. Угаасаа өөр элементүүд орж ирэхгүй. Дээрээс нь нөгөө электрон бүтцүүд байгаа шүү дээ. Яг нь тухайн үед тэрийг сайн мэддэггүй л байсан л та. Гэхдээ ингээ атомын жингээр нь гадралж байгаа байхгүй. Тэнгүүд доор нь чи яг энэтэй адилхан химийн шин чанартай нэг юм элемент биш шүү дээ. Ойролцоо. Яг адилхан ч ингээ ойролцоо химийн шин чанартай. Яг доор нь тавьсан чинь баруун талд нь тэрнээс нь жоох хүнд. Гэтэ нэг арай жоох өөр шин чанартай элемент явж байгаа байхгүй. Тэгэл тавиал тэнцээ чи ингээл тавиулах юм бол аяанда нэг юм зураг бий болно да. Газрын зураг шиг зураг бий болно шүү дээ. Пазл хэвдүүлж байгаа юм шиг тий. Тэгэл яг химийн үйлчлэг системийн элементүүдийг бий болгосон гэж одоо яг ихэнх түүхчнэр бол тэгж үзэж байгаа. Ерөөсөө энэ хүзрэнд ингээд хийцэн өдөр болгон тэрийг хардаг байсны ач тус тий. Энэ за эндээс хэдүүлээ юу ажиглах вэ гэхээр ихэнх нээлтүүд тэр бол одоо ингээд янз янзын юм лаглаг түүхүүд байдаг шүү дээ. Хүн ингээл нэг гудам зүгээр юу ч бодохгүй маргаж үйдэ алхаа явдсан чи гинт толгоонд нэг юм орж ирэл нөгөөдгөө судлаад амар том нээлт ийцэн гээл тийм бол их нээлтүүд бол тийм азарч юм шиг тийм биш байдаг. Азар нэгдсэн нээлт бол маш ховор. За Менделевийн түүхээс бид нар юу анзаарч байгаа вэ гэхээр өөхгүй хөдөлмөр гэдэг юм гарч ирж байгаа байхгүй тийм ч ерөөсөө өдөр болгон тэрийг маш ихээр хийх нь бас алт биш тийм. Гэхдээ өдөрт нэг цаг гэдэг ч юм. Өдөр болгон тэрэнд өөрийнхөө бүх тэр анхаарал хүчин чармаалтыг зарцуулсны эцэс тэнцээ нээлт бий болж байгаа байхгүй тий. Одоо нөгөө яг үнэ. 1% авьяас 99% хөдөлмөр гэдэг үг байдаг шүү дээ. Тэрнтэй төсдөг. Бид нар өдөр болгон тухайн зүйлийг маш багаар ч хамаагүй хийсний эцэстэй тэр чинь урт хугацаанд маш их зүйлийг одоо ингэ бүтээгээд бий болгоод өгчөж байгаа шүү дээ. Тэрний л агуу том одоо жишээ болж байгаа манай Менделевийн нээлт. Дээрээс нь Менделев тэгвэл яагаад энэ химийн үйлчлэг системийг хийх гэж зорьсон гэдэг нь өөрөө их сонирхолтой түүх байна. За тэгэхээр тэр хоёул эхний хамтран ажиллагч Пикотан Китсийн хамт олоноо танилцуулаад тэгээд цааш нь үргэлжлүүлээ тийм. Надаа нөгөө хөзөр шиг болгосон гэдэг хэсэг ер нь бол маш их таалагдлаа. Нөгөө ер нь үг чэжлэгч байсан юм хөзөр шиг байвал айгүй юм ойлгомжтой болоод хэрвээ битцсэн байсан бол тэндээс тэр зүй тогтлыг олно гэдэг бас айгүй замбраагүй тий. Тэгээд тийм нэг системтэй лего тоглоом шиг өрөөд дунд нь нөгөө гол нь нөгөө бүх элемент нэгдэг байгаа болохоор ингээ өрөө тавьчмаар атал тий. Дунд нь байхгүй байгааг нь орхисон гэхээр бас тийм айгуу тийм генус санагдаж байгаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар чанарыг танд авчирна. Хүүхэд бидний ирээдүй Пикотан Kids Lenus Media хамт олон маань химийн элементийг хэрхэн нээсэн бэ нэвтрүүлгийг ивэнтэтгэж за хүмүүст одоо түгээхэд тус нэмэр болж байна. Тэгэхээр амин дэмээр баялаг өвөл урандаар хүүхэд багчуудын дархлааг дэмжих олон төрлийн амин дэмүүд, ашигтай бактери, эрдэс бодисыг нэг дор агуулсан нийлмэл найрлагатай 4 төрлийн Пикотан хүүхдийн витаминыг санал болгож байгаа. Одоо бас хаврын уйлрал болж байна тий. Хавраас санаад том уу хаврын хавсрах хавирга нэвт гэж үг өгдөг. Тэгээд бас энэ цаг мөчид та бүхэн маань
одоо амин дэмээр бас хүүхдүүдээ одоо тий цаг тутамд нь өгч бас эвшээрээ нэг хүүхэд өгшин хүмүүс гэдэг бол бас зайлшгүй витамины гаднаас авахгүй бол идж уужгаа хоолундаараа төдийлөн бүрэн дүүрэн нөхөж авахд бас асуудалтай байдаг. Тэгээд витаминыг одоо яг нэг өдөр тутамдаа уух цагт нь ууж иж үр шим нь гарна гэхээс одоо дараа нь одоо юу гэдэг те нөхөн гэсэн ойлголт байдаггүй учраас тогтмол хэрэглэх нь аягүй чухал байдаг юм байлээ. Тэгээд эмчийн заавраар зөв тунгаар та бүхэн маань хэрэглээрээ тэгээд health point болон бүх эмийн сангуудаар энэ витамин маань зарагдаж байгаа. Bikutan хэсгээ та бүхэн маань одоо авахта Bikutan гэдэг бичгийг хараад аваарай. Тэгээ Facebook-ээс бас хүргэлтээр хөргүүлээд авч болно. Alkaloid Mongolia гэдэг гэр бүлэрээ эмээ өвөөдөө хүүхэдтэй те өөрсдөө ашигтай бактери гэдэг ашигтай бактериуд чинь бас дотроо янз бүр байдаг. Яг гол ашигтай бактерийнх нь омог нь одоо те аль омог вэ гэх мэт одоо ингээд айгуу гой тайлбарууд нь бас Facebook дээр нь ингээд байдаг. За холбогдох утасны дугаар нь 83 51 91 99 34 97 17 гэсэн байна. За нэвтрүүлгийг ивент тэтгэж байгаа Bikutan Kids-ийн хамт олон их баярлалаа. Баярлалаа. Тэгээ одоо ингээл витаминик ч гэсэн төрөний манай мэдлээ өдөр болгон химийн элементүүдээ сурж ойлгох гэж хичээдэг байсан шиг өдөр болгон баг хэрэгжилж ижил үр дүнтэй тий. Түүнээс биш одоо нөгөө бас л яг юм хүний буруу ойлголтуудын нэг л дээ шууд тухайн хэрэгтэй зүйл гэнгүүт нэг дор амар ихээр хэрэгэлдэг те ерөөсөө. Тэгэл нөгөөтнийхээ ихэнх нь тэр чинь биедэн шингэхгүй за зарим тохиолдолд хордлохонд оруулах хор болох тохиолдлууд байна те. Витамин бол яг бас яг хүний амьдралд бол өдөр тутамд байнга хэрэгтэй зүйл. Дээрэс нь яг тогтсон тунгаар нь тийм үү те. Яг эмчийн зааврын дагуу тогтсон тунгаар нь бид нар хэрэглэж хэвших ёстой. Түүнээс биш одоо ялангуяа нөгөө манай монголчуудын хийлэгдэг их буруу зуршил байдаг шүү дээ. Гадаад нөгөө Европт амьдардаг байхад айгүй гайхаж ирсэн юм. Тэр нь юу гэхээр нөгөө тусал залгуулах. Бид нар чинь барыг шууд аптекаас туслалын систем авангуудаа залгуулдаг шүү дээ. Гэртээ ороод барыг өөртөө залгадаг хүмүүс байдаг шүү дээ. Тэгсэн чинь өөр их газар бол тэрийг бүр гайхдаг шүү дээ. Чи юу юм хор тавтартаа мó гэж асуудаг тий. Наад би чи ингээ муудцсан юм юу болж байгаа юм гэж асуудаг. Тэгэхээр энэ бол бас бидний нэг юм уу зам. Тэгэхээр бид нар бол витаминыг уулна өдөр тутамдаа баг хэрэглэж явах юм бол тийм одоо бүр тусал залгуулахар хэмжээндээ бол очихгүй юм байгаа юм тий. Гол юм. За тэгэхээр ингээд мэдлээ маань яг яагаад тэр химийн үлэх системүүдийг хийх болсон юм бэ гэдэг шалтгаан нь өөр их сонирхолтой. За нэгт мэдээж цаг үеийн дуудлага болсон байна тий. Тэр нь юу гэхээр тийм 1860-аад оны үед ерөөсөө химийн шинжлэх ухаан бол ерөөсөө зүгээр нөгөө юм ороо бусгай байсан байхгүй. Замбраагүй. Ямар утгаараа замбраагүй вэ гэхээр тухайн үед түрүү хэлсэн шүү дээ жилд нэг шинэ элемент нэгжсэн гэсэн тий. Дээрээс нь Англид байгаа нэг химч, Оросд байгаа нэг химч, за Монголд арай химч байгаагүй бах тий. Гэхдээ байсан гэж бодъё тий. Монголд байгаа нэг химч. Энэ гурав ингээд өөрсдийнх нь дураар химийн элементийг тэмдэглэждэг. Одоо кальц гэдэг элемент байлаа. За хлор гэдэг элемент байлаа гэж бодъё л тоо тий. Cl тий. Хлор юм. Хлор гэдэг элемент байсан чинь нөгөө Англид байгаа нөхөр тэрийг ямар нэгэн C үсгээр тэмдэглээд, Оросд байгаа нөхөр K үсгээр тэмдэглээд, Монголд байгаа нөхөр Монгол өвчгийнхэн K үсгээр тэмдэглээд. Тэгээ ангиас замраагүй тэмдэглэгээтэй. За дээрэс нь тухайн химийн элементийн атомын жин гэж юуг хэлэх вэ гэдэг дээр юугүй. Одоо нэгдсэн ойлголтгүй явж исэн байна. За тэгэхээр нөгөө тухайн химийн элементийн атомын жин гэдэг юм байгаа тий. Тэгэнгүүт тэр атомын жин гэж юу хэлэх юм бэ гэдэг дээр хүртэл өөр өөрсдийн гэсэн нөгөө нэгжээр хэмжээд өөр өөрсдийнхороо явцдаг. Ийм төвхтэй юм ороо босгой байдалд байсан байгаа байхгүй. Тэгэнгүүт нь 1860 онд Карлс Уве гэдэг Германы сургууль дээр хурал болоод за энэ хурлаар яасан гэхээр нөгөө дэлхийд авирага баахан химчтийг дуудаад тий. За ингээ хим судалдаг хүн байвал наашаа хүрээд ирээ та нар хэдүүлээд ярих юм байна. Юу вэ гэхээр хэдүүлээ хилээ нэг болгоё тий. Хилээ нэг болгоё. Юу вэ гэхээр тухайг бас өөрөөр ингээд тайлбарлах юм бол ингэж ойлгож болно. Хоёр хүн хоорондоо ярилцаад тэг бичгийн хэл зохиох гэсэн чинь нөгөө хүн нэг өөр үсэг ашиглаад би нэг өөр үсэг ашиглаад байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө нэг юм яриад идэг. Тэгэхээр ч ойлголцохгүй шүү дээ. Тийм байдалтайс. Тэр нөхдүүд Карлс Увегийн хурал дээр юу болсон бэ гэхээр хэдүүлээ үсгээ нэг болгоё тий. Стандарт тогтоё. Үсгээ нэг болгоход тэгэхгүй бол ингээд юусоо хоорондоо ойлголцохоо боллоо хэдүүлээ. Тэгээ ингээд 1860 онд тэр Карлс Увегийн хурлаар хамгийн анх удаага энэ атомын жин гэж юуг хэлхийн, химийн элементүүдийг ямар үсгээр тэмдэглэхийн ингээд яг юм
дүрмээ тогтоосон байна. Нэг гэсэндөө химийн шинжилх ухаан анх удаага өөрсдийн гэсэн хилтэй болчихно гэсэн. Өөрсдөө хоорондоо ярилцдаг хилтэй болсон. За ингээд 1860 өнгөрлөө. За энэ үед гэхдээ Менделеевээс өмнө химийн үйлчлэг системийг бий болгох гэсэн оролдлогууд бол байсан тэмцээ. За тэр оролдлогуудын нэг нь юу вэ гэхээр Ньюланд гэдэг хүний юм Октавийн хууль гэдэг хууль байна. За тэргээр мань нөхөр ингээд химийн үйлчлэг системүүдийг тухайн үед байсан бүх үйлчлэг системүүдийн нэг элемент одоо нөгөө тухайн үед байсан үйлчлэг системийн тухайн үед байсан химийн элементүүдийг бүгдийг өөрийнхөө нэг Октавийн үйлчлэг системд оруулаад за ингэж оруулаад нэг давуу тал нь юу гарсан бэ гэхээр шинэ элементийг таамагласан уул нь бол Ньюланд хамгийн анх. За гэтэл ингэж таамагласан нь бусад химчдийнхэн дургу хүргэсэн байхгүй. Яагаад вэ гэхээр яагаад ч юм энэ 1800 оны үед амьдарч исэн эрдэмтэд айгүй нэг юм бардам заяа үг. Нэг жоохон юм нэхэрэл бид нар юмны бүгдийг нээчлээ гэж хэлэх айгүй дуртай их соно. Тэгээ химчид юу гэж бодчихсон мэхээр бид нар бол ер нь их яатсан те элементийг нээсэн гэж боддог байсан. Тэгсэн мөртлөө их соно шүү дээ. Тухайн жилд нэг элемент нэгддэг гэсэн гэдэг байгаа шүү дээ те. Ийм соно. За ингээд бүх элементийг бид нар нээсэн гэж үзэж байгаа учраас нөгөө шинэ элемент таамаглангууд нэг таалагдаагүй. Одоо нэгсэндээ тий дунд нэг юм нүх гарчиж штэ химийн элементүүдийн дунд тий. Тэнгүүт нь наа чи буруу юм биш үү гэж хүлээж авсан. За яг нэг бодлын бас тэгж хүлээж авах нь аргагүй л дээ тий. Юу гэхээр ингээд элементүүд нь гоё жигж явчихсан чи дунд нь нэг юм нэгдэггүй элемент гараад ирсэн тий. Тэнгүүт чинь тэр элементийн хажууд байдаг элементүүдийг нээчээд байдаг. Тэгэхээр дунд нь байгаа нөхрийг хангалттай нэх боломжтой гэж бодсон штэ. Тэгэхээр ингээд тэр санаа нь бол хүлээж ав. За нөгөө талд өөр эрдэмтэд бас өөр янз янзын санаанууд гаргасан. За эдгээр нь бол яг л тухайн үеийн химийн одоо элементүүдийн нэг бол атомын жин дээр үгүй бол валенсийн одоо шинж чанарууд дээр л үндэслсэн байсан байна. За ингээд амжилтгүй оролдлогууд явсан. За тэгсэн 1965 оны хавцаа за ер нь бол 61 оноос эхэлж байгаа. Юу гэхээр 1961 онд Менделеев маань ном бичсэн байхгүй органик химийн ном бичсэн байна. За энэ ном нь өөрөө айгүй лаг ном болсон. Тухайн үед бол Санкт-Петербургийн их сургуульд Менделеев ажилладаг байж байгаад анхны энэ органик химийн аюун зэгцтэй номыг бичсэн нь айгүй том шагналыг бас авсан байдаг юм л тухайн үед. Ер нь бол өөрөө юм ном бичих хичээл заах дээр бол гаргууд хүн байсан гэж дурсдаг юм байлээ. Яг түүхийн судлах юм бол. За ингээд ном бичсэн байж байгаа. За тэгснэ манай хүн чинь оны нандуурцноо те 900 гээд тий 900 гिचээд байх юм те 1861 он шиг ажиллаараа манайхаа. Бүтэн 100 жилээр андуурч хэлээд. Тэгээ ингээд Менделеев маань өөрөө ийм хичээл заахтай их одоо авиастай мундаг. Яг л гэхээр мань нөхрий чинь бас өөрийнх нь анхны мэрэгжил нь химийн багш мэрэгжил авсан байгаа байхгүй Санкт-Петербургийн их сургуулиас. За ингээд 1800 оны сүүл үед яасан гэхээр манай хүн органик бус хим заах хэрэгтэй болсон юм байна л да оюутнуудад. Тэгсэн чинь тухайн үед яг орос хэл дээр органик бус химийг цэгцлээд бичсэн ном байхгүй ерөөсөө. Тэгэнгүүт нь юуны компанитай, паблишерийн компанитай гэрээ байгуулад би ерөөсөө 2 жилийн дотор 2 ном бичнэ. Амар мундаг заяа. 2 жилийн дотор би 2 ном гаргана. Органик бус хим дээр. За ингэхдээ тэр нь яаж байгаа вэ гэхээр өөрөө органик бус химийн номоо биш органик бус химийн хичээлийг заахад өөртөө дөхөн болохын тулд ном бичиж байгаа байхгүй тийм чи. За ингээд ном бичгээр бас. За ингээд ном бичвэ. За эхний номоо бараг 2 жил бичсэн. Нөгөө манай хүн чинь. Тэгсэн чинь паблишерийн компанид гэрээ байгуулсан шүү дээ. Би 2 жилийн дотор 2 ном гаргана гэж гэрээ байгуулсан. За ингэнгүүт хоёр талаас манай хүнд шахалт орж ирсэн байна. За эхнийх нь ямар шахалт орж ирсэн бэ гэхээр паблишер нь хөө чи номоо дуусгаач тий. Нөгөө мөг төгрөгийг чи өгчөөд нь шүү дээ. Чи одоо над номоо дуусгах тий. Ажлаа хийгээд байдаг. Нөгөө талд Менделеев тэн чи юу гэж бодсон бэ гэхээр энэ олон 56 элементүүдийг химийн элементийг би яаж оюутнуудтай гоё цэгцтэй заах вэ гэж толгойд гашилж эхэлсэн байгаа байхгүй. Тэгээд толгойд гашилж эхлээд ингэж явж байгаад нөгөө нэг одоо энэ химийн элементүүдийн үйлчлэг системийг олж нээсэн байна. За тэгэхдээ яг янз янзын аргуудаар үзэж хагаад өөрт нь хамгийн гоё тэр ажиллаж исэн арга нь картн дээр буулгах тий. Картн дээр буулгаад тэгж ажиглаж хагаад эн чинь атомын дугааруудаараа хоорондоо зүү тогтолтон байна шүү дээ. Атомын дугааруудыг би ингээд өрөөд тавьчих юм бол
эн чинь өөрөө яах нь энэ ийм элементүүдийг бий болгож байгаа юм биш үү гэдэг санаа нь орж ирсэн гэж өөрөө одоо түүхийн үед ажиглах юм бол энэ нээлтийг хийсэн байгаа юм тий. Энэ бас ингээд нэг бодлын одоо юутай их харьцуулж болохоор нөгөө орчин үед хүмүүс айгу таараа хүзэр энэ төр авдаг болсон байлгүй шүү тий. Дээр үед бол уул нь бол нөгөө нэг 52 модтой 52 ширхттэй хүзрөөрөө л мэргэлдэг байсан шүү дээ тий. Тэгэхээр орчин үед нөгөө юм хөгцсөн чинь уул нь бол зүгээр юм айгу нээлттэй л болсон юм уу да. Таараа хүзрөө орж ир таараа хүзрөөр ингээд юм мэргэлдэг болсон. Хүний ирээдүй хардаг болсон гэж байгаа юм тий. Тэр шиг худлаа юм бол нэгт байхгүй заяа. Тэрийг одоо үнэн гэж байгаа хүмүүс айгуу гоё маргах хэрэгтэй. Юу гэж маргах вэ гэхээр айгуу амархан. Ямар нэгэн зүйлийн ирээдүг таамаглана гэдгийг одоо Менделевийн үлэх системээс харж бол айгуу амархан гэдэг нь тийм утгатай. Юу гэхээр манай Менделев химийн үлэх системээ хийчлээ, бүтээчлээ тий. За ингээд бүтээчингүү тий. Нөгөө дунд нь эхлээд гайпууд гарч эхэлсэн. Нөгөө нүхнүүд гараад ирж байгаа. Тэрийг шууд тэр чигт нь орхисон. Юу гэхээр энэ ийм химийн шинж чанартай, ийм атомын дугаартай, ийм элементүүд ирээдүйд нээгдэнэ гэж хэлсэн байгаа байхгүй юу? Дээрээс нь өөр одоо ингээд тэр хамгийн чухал нь юу вэ гэхээр тэр нээгдэнэ гэсэн одоо наацх нь 3 элемент байгаа. Германиум, галлиум, скандиум гэдэг тий. Монголоор германи, галли, сканди гэдэг л үү дээ. Энэ 3 элементийн атомын дугаар юм. Нэгсэндээ орчин үеийн бидний ойлголтоор бол тэр 3 элементийн цөм маань хэдэн протоноос бүтсэн бэ гэдгийг хамгаалчихж байгаа шүү дээ. Дээрээс нь валенсын шинж чанарын хамгаалж байгаа. За орчин үеийн бидний мэддэг болсоноор бол химийн уралд орох шинж чанаруудын тийм ямар нэгдэлтэй очиж нийлхийн ачин. Нэгсэн энэ элементүүдийг ямар элементтэй очиод нэгдэл үүсгэсэн багт нь олж болохын гэдэг замын тавьж өгч байгаа байхгүй. Энэ бол жинхэнэ утгаараа зөвнөх байхгүй тийм. Энэ чинь жинхэнэ утгаараа ирээдүйг таамаглаж байгаа байхгүй. Дээрээс нь айгүй зөрөгтэй үйлдэл хийж байгаа. Юу гэхээр нөгөө өмнөх химийн үйлэг системийг гаргасан хүмүүс маань яагаад гэсэн шүү дээ. Өөр элементийг таамаглангууд нь хүмүүс шүүмжлээдсэн тийм. Менделев бол тийж зөрөгтэй үзэж байгаа. Маш зөрөгтэй алхам хийгээд үгүй миний зөв тийм. Ийм элементүүд энэ байх хэвээр дор хаяж одоо ийм 3 элемент байх хэвээр гэдгийг таамагласан. Тэрийг нь нэх удалгүй эрд судлаач нар олж нээсэн тийм. Яг тэр Менделевийн таамагласан газраас нь очиж олж нээж байгаа шүү дээ. Нэг гэсэндөө Менделев хэрвээ төөрдөг байшин дотор бид нар явж ивэл тийм ийм замуудаар нь явах юм бол над төөрдөг байшингаас гарна гэдгийг таамаглаж байгаа байхгүй. За энэ бол яг л ирээдүг таамаглаж байгаа шүү дээ. Ирээдүйд ийм элементүүдийг ийм шинж чанартай ийм газраас таамаглана гэж байгаа. За тэр тараа төзрөөр хүний ирээдүйд ч юм уу янз янзын юм таамаглана гэх юм бол хүмүүс асуултаа буруу тавьдаг. Тэр нь юу гэхээр маргааш надад сайн юм болох болов ч гэх шиг тийм. Наад асуулт чинь өөрөө алдаатай асуулт гэхгүй. Юу гэхээр та тэр асуултыг надаас тавих юм бол би ч хариулж чадна наадах юм чинь тийм. Маргааш цагаагаар харж байгаа л хэлнэ шүү дээ шүү тий. Цагаар гоё дулаахан байх юм бол маргааш юу нэг юм гоё өдөр байна тань. Тэгэхээр дулаахан байх юм чи бүхэн л гоё санагдаж шүү дээ тий. Тэр чи үүднээс дулаарж байгаа юм чи ерөөс маш ерөнхий юм багхгүй. Эсвэл миний бие ингээд өвдөд байгаа юу өвдөд байгаа юм гэх юм бол за нэг юм жоохон ажигладаг хүн байх юм бол тий харж байгаа л за айгүй л монголчууд ихэнх нь ходоод илэг муутай тий. Бөөр гурав муу. Тэгэл энэ гурваар аль нэг нь таарна шүү дээ. Ер нь бол тий аль нэг нь таарна гэж айгүй амархан. Энэ бол маш ерөнхий юм багхгүй. Менделев юу хийсэн бэ гэхээр яг так атомын дугаарыг хэлж байгаа шүү дээ. Нэг гэсэндөө тараа төзрийн тэр мэргэлдэг хүмүүс ингэж хэлэх хэрэгтэй багхгүй. Өө таны бөөр чинь та ийм хоолны зуршилтаагаас болоод ийм одоо бөөрийн чулуу бараг бүр нарийнда тэр хүмүүс юу гэж хэлэх хэрэгтэй. Таны бөөрийн дотор тэдэн ширхэг чулуу байна гэж хэлэх хэрэгтэй багхгүй. Тэрийг бид нар ирээдүг таамаглах юм гэхээс биш. Таны бөөр жоох өвдөдөх шиг байна ч гэх шиг тий. Тэр чинь ирээдүйн таамаглал биш шүү дээ. Хүн болгон хоорондоо ингээл ярьж явах юм бол одоо зүгээр найзууд хоорондоо ярьдаг үстэй тий. Чи чинь жоохон турчаа юу гэж яагаад адилхан шүү дээ. Тэр чинь ерөөсөө хүн болгоны жин тийч хэлбэлцэж байгаа шүү дээ. Ийм сони юм яриад байдаг. Энэ бол ирээдүг таамаглах биш. Энэ бол зүгээр одоо ингээд тий муухагаар хэлий тэнэглэл тий. Энэ бол ерөөсөө ийм юмд очиж ингэж байгаа бол тий. Дээрэс нь энэ чинь ингээд дээр үед хүн бол угаасаа л ирээдүг ойлгохын тулд таамаглахын тулд одоо ингээд тий амьдарч байгаа шүү дээ. Одоо тодорхой хэсэг нь тий хүний нэг амьдралын зорилго одоо зорилго ч арай биш юм арай муухай хэрэгцээ тий бид нар ирээдүг ойлгохыг хичээдэг. Наацхан цаг агаар хардаг яаж хувцлах вэ? Яагаад бидэрт Хуан Ли байгаа юм?
Ирээдүг л таамаглаж байгаа шүү дээ. Хизээ хавар болох юм, хизээ зум болох юм те. Хизээ би ногоогоо тарих юм, хизээ би ногоогоо хураах юм гэдгийг л мэдэх гээд байгаа шүү дээ. Ийм л юмнууд явж байгаа тийм чи. Тийм учраас хуучин одоо шинжлэх ухаан бүдүүлэг байсан үед те бид нар юмыг дөнгөж таньж мэдчихсэн энэ үеүдд бол ингээд янз янз юмуд гарч ирсэн. Тэрийг бол ингээд хүний соёлын түүхийн хувьд бол хүндэлж ойлгож болно те. Окей, nice, шашин гоё, энэ янз янзын зурхаа ингээд сонирхолтой хүн гэдэг энэ амьтны соёлын хувьд бүтээж байгаа сонирхолтой нэг юм гоё зүйл байгаа байхгүй. Тэгсэн чинь өнөөдөр цаг агаарын мэдээг гар утсаараа хардаг бийжиж нэг юм сонин тарот ч юм уу янз янзын юм үзэж хардаг хүмүүстээр очиод тэгээ ингээ мөнгө өгж байгаа те их сонин дэр чинь тэгээ ингээ миний ирээдүйд явахыг хэлээд үг гэдэг юм. Энэ бол өнөөдрийн энд нөхцөлд бол жоохон бүдүүлэг асуудал байгаа хгүй өөрөө бол те. Бас дээрээс нь тэр хүмүүс нь ч гэсэн жоохон ич хэрэгтэй те. Хүнээс мөнгө аваад тэнгуүтэ ичгүй худлаа ярьж байгаа те. Тэгэл тэр одоо жишээ нэг тараа төзрийн бүр тараагийн нарийн судлах юм бол юу гэдэг вэ гэхээр яг л түрүүний юм ерөнхий л юм байна. Тэгээ би маргааш нэг ямар ч гэрээсээ гарахтаа гүртгэ өмсөө гарчих гэдэгтэй адилхан ерөнхий юмнууд л явж байгаа. Тэр хизээч хүний амьдралын нарийн ширээ нэг яаж чадахгүй. Дээрээс нь бас юм аргумент өгдөг. Одоо ингээд та энэ жил нэг юм хүнтэй учрах юм байна. Энэ чин таамаглал биш шүү дээ тий. Хүн угаасаа нэг жилийн хугацаанд шинэ хүнтэй таарах магадлалтай чи 365 нэг явж байгаа шүү дээ. Угаасаа биелэнтэй наач. Тэгэхээр энэ бол юм таамаглал биш. Энийг би яагаад ярьж байгаа гэхээр Менделевийн үлгэр систем бол өөрөө тодорхой хэмжээнд энэ системтэй адилхан юм байгаа байхгүй тийм. Менделев яг юм хөзрөөс хийсэн гэдэг юм. Гэхдээ Менделевийн үлгэр систем бол ирээдүг яг так таамагласан. Дээрээс нь Менделевийн үлгэр системд нэг гоё юм байна. Манай Менделев ингээд хими элементүүдийг англиад металл биш хэсгүүд те галложинууд тэгээд инертийн хийнүүд тэгээд нөгөө газрын ховор элементүүд гэл ингээ англиал ингээд явж байнгут Менделев өөрөө их яасан бэ гэхээр теле гэдэг элементийг телериум гэдэг элементийг 123 болон 126 хоёрын хооронд атомын юутай масста гэж таамагласан, жинтэй гэж таамагласан байгаа байхгүй. Гэтэл дараа нь яасан бэ гэхээр атомын жин 127.6 гэдгийг олж нээсэн. Өөрөөр хэлбэл энд юу хэлэх гээд байгаа гэхээр Менделев алдаа гаргасан байхгүй. Хими үйлдвэрлэх систем дээр. Алдаа гаргана гэдэг чинь шинжлэх ухааны хамгийн чухал юм шүү дээ, тий. Төгс онол байж болохгүй шүү дээ, тий. Тэгэх юм бол тэр чинь онол биш тий. Тэр бол ямар нэгэн одоо нэг юу чинь нэг юм болчихно. Ямар ч шинжлэх ухааны онол тодорхой хэмжээнд өөрөө тодорхой хязгаар дээр очиж зогсдог алдаатай байдаг, тий. Нэгсэндээ тайлбарлаж чадах хязгаар гэж байждаг тухайн онолд. Тэрнээс цаашаа тайлбарлаж чадахгүй хэсгүүд байждаг, тий. Тэрийг хүлээн зөвшөөрдөг бүр. Энэ бол ингээд юу энэ онол бол тайлбарлаж чадахгүй юм. Жишээ нь Эйнштейний онол бол хар нүхэн дотор юу болж байгааг тайлбарлаж чадахгүй тий. Квант физик ч гэсэн хар нүхэн дотор юу болж байгааг тайлбарлаж чадахгүй. Бид нар бол тэрийг хүлээн зөвшөөрж байгаа тий. Тэрнтэй. Тэгэхээр химийн энэ үлгэр системийг хийж явах ч гэсэн Менделев тэнцээ алдаа гаргасан байгаа байхгүй. Тэр алдаа гаргасны юу гэхээр тухайн үеийн химийн ойлголтууд нь яг тэр үлгэр системээр хамаарсан байж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр телериум гэдэг элементийг бүрэн ойлгоогүй нэгснэ тухайн хэмжилт болон онолуудаараа бүрэн тайлбарлаж чадахгүй байсныг илэрхийлж байгаа. Тэр нь өөрөө их гоё бай надад тийм. Энд чинь нөгөө нэг тухайн онол нь ч гэсэн өөрөө маш мундаг тайлбарыг өгж байгаа ч гэсэн жижигхэн алдаатай явж штэ тийм. Юм ер нь тийм байвал шинжлэх ухаанаар илүү бодит гэж үзсэн тийм. Ямар нэгэн юмыг 100% хэмжиж чадахгүй, 100% таамаглаж чадахгүй тийм. Тэгдэг юм одоо баг ертөнцийн бол байх ёсгүй тийм. Тэр бол бүр теорем байгаа тийм. Гэтэл зарим хүмүүс тийм юм байгаа гэдэг. Тэгэхээр энэ өөрөө их гоё. Тэгээд энэ одоо эндээс юуг анзаарч болох вэ гэхээр бас их сонирхолтой. Хоёр юм нөхцөл байдал бүрдсэн байгаа байхгүй. Нэг нь яг ихнийх нь цаг үеийн дуудлага явж байна. Нөгөө химийн үйлдвэрлэх системүүдийг ангилахгүй болохгүй болчиход байгаа. Нөгөө талд манай хүн чинь ном бичнэ гэдэг. Гэтэ ном бичих өөрийнх нь мотивац нь их гоё тий. Би хичээл заахын тулд ном бичээ тий. Амар гоё сэтгэж байгаа байхгүй. Тэр бол нэгсэндээ ингээд яг л юм бас нөгөө нэг бүтээлч хүний сэтгэлгээ байгаа. Би тухайн зүйлийг хий гэсэн чинь тухайн зүйл байхгүй байгаад ангуут нь энийг би хийчихээ л та тий. Тэгэл болчдөг нөгөө. Тий, өөрөө их үйлэх систем шигээ системтэй сэтгэж бодож дараалалаар нь зохицуулдаг хүн байсан байж тас. Тий, одоо юун дээр анх нөгөө 7 жилийн өмнө одоо ч тий одоогоор бол 7 жилийн өмнө юм байна л та. Хасаа бид чи анх найзууд олоо явж байхдаа яасан бэ гэхээр нэг юм монгол хэл дээр гоё одоогийн ингээ манай од мөндөр шигтэй манай юм монгол хэл дээр гоё шинжлэх ухааны танин мэдхүн подкаст байвал гоёо гэж бид хэд ярьдаг байсан байхгүй.
Тэгэнгүүтээ байхгүй тэр үед чинь. Тэгэнгүүт нь бидэд яасан бэхээр тэгвэл хэдүүлээ өөрсдөө хийчихээ гэдэг. Яг Менделеевээс сурсан логикгүй байхгүй тий. Менделеевийн тэр нь их гоё юм. Энэ ном нь байхгүй юм чинь би өөрөө биччихээ. Тэгээ энэ хичээлийг орох. Тэгж яхта яасан химийн үхлэх системүүдийн химийн үхлэх систем гэдэг нээлттэй хийцэн тий. Тэр нь надад айгүй гоё санагдаад байдаг. Өөрөө бас нэг юм одоо хамгийн гоё бүтээлч шин чанар байгаа байхгүй тий. Энэ хүний тэндээс гарч ирж байгаа. Тийм биш. Тэр надад их гоё санагдчихсан. За хоёлаа хоёр дахь хамтран ачлагч Алтан гишүүдэд танилцуулаад тэгээд Менделеевийн хувийн амьдралыг жоохон хөндөд нэвтрүүлгээ дуусгах тий. За шинжлэх ухааны танин мэдхийн хот мөндөр суваг маань 2 дахь жилдээ бас үйл ажиллагаа явуулж байна. Тэгээ 2025 оны 8 дугаар сарын 1-ээс 26 оны 7 дугаар сарын 1-ний хүртэлх уран бүтээлийнхээ одоо 2 дахь жилийнхаа хугацаанд мөн адил одоо өмнөх жилшгээ 1050 шинжлэх ухааны танин мэдхийн нэвтрүүлгүүдийг та бүхэндээ хүргээд бүр анханаас нь одоо сэдвүүдэд зарлаад ингээд доктортой ажиллаа явж байна. Тэгээд ингэж ажиллахын одоо бас үндсэн нь бол манай энэ алтан гишүүд маань байдаг. Алтан гишүүд маань биднийг одоо дэмжиж урмын үгээр болон за одоо шууд хандвар тий. Тэгээ бид нэр биднийг дэмжиж байгаа хүмүүсээ за алтан гишүүн гэсэн юм хаалтай групп ингээд нэг дороо байх нь айгүй чухал юм байна. Тэгээ энийг гоё албачуулаад алтан гишүүдтэй ч гэсэн бас бид нэр хэрэгтэй зүйл хийж чадах юм байна гэдэг. Од мөндрийн маань одоо аялал төв болгон руу явж байна. За энэ аялал болгон дээр 100 мянган төгрөгийн одоо хөнгөлт үзүүлэх. За сая бас манай од мөндрийн алтан гишүүдийн спорт өдрөлөг боллоо. Бид нар чи алтан гишүүдэд хараад нөгөө карашуудтайгаа очуулцаад зураг хөргөөд аруулаад энэ төр одоо бүгдээрээ ямар ч гоё спортлог тэгээ маш гоё юм гэгээлэг сайхан өдөр болж өнгөрсөн. За тэгээд одоо од мөндрийн төрсөн өдөрт ямар нэгэн үн төлбөргүйгээр те бидэнтэй хамт шоудах гэх мэт одоо за нэмэх нь одоо бүх нэвтрүүлгүүдийн лайвыг шууд үзээд доор нь ингээд хүмүүс ч аягүй гой юм бичнэ штэ санаа оноогоо бичнэ үгүй эн чи юм штэ яагаад тэгсэн гэвэл тийм штэ гэдэг ч юм уу. За энэ мэтлээ одоо алтан гишүүтэйгээ их дотн харилцаантай одоо те нэг найз нөхөд чиг таньдаг хүмүүс шиг ийм болсон байдаг. Тэгээд алтан гишүүн бас хараахан болж амжаагүй хүмүүс маань хэрхэн алтан гишүүн болох вэ гэхээр Худалдаа үйлчлийн банкны 94,000 аябантай 4191 тэг 4,518 гэсэн од мөндөр танин мэдхийн сувг эзэмшигтэй данс руу 100 мянган төгрөгийг 100 мянган төгрөг гэдэг нь болохоор одоо нөгөө 1050 нэвтрүүлгээ одоо нэгийг 90 төгрөгөөр үнэлэхээр одоо ийм дүн гарсан юм аа. Тэгээд энэ 100 мянган төгрөгийг та бүхэн Facebook нэр болон утасны дугаараар бичээд шилжүүлнэ. Тэгээ манайхаас тантай маргааш нь ч юм уу тухайн 7 хоногтой ч юм уу те холбогдоод одоо хаалтай энэ алтан гишүүн гэсэн групптэй урьж оруулдаг л одоо ийм процесс байдаг юм аа. Тэгээд энэ хүмүүс маань бол одоо яг шинжлэх ухааны танин мэдхүйг түгээх үйлсэд одоо яг өөрийнхөө гар одоо биеэр ингэж оролцож байгаа гэсэн үг ээ. Тэгээд алтан гишүүдтэй маш их баярлалаа. Тэгээд алтан гишүүн болоогүй хүмүүсийг бас болохын сон гэдээ бодоод яваад байдаг хүмүүсийг болоосоо гэж хүсэж байна. Тэгээ бидний халуун ам бүлд тавтаа морилоорой. Баярлалаа. За алтан гишүүдэд баярлалаа. За тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөлд Менделеевийн яг хувийн амьдралын тухай хэсэг хөндөөхөд гэдэг. Тэр нь юу гэхээр бас судлаач нар нэг юм дээр маргадаг юм билээ. Тэр нь зарим их сурвалжуудад Менделеев бол 17 хүүхэдтэй айлын хамгийн баганд болж төрсөн гэдэг юм бэл. За ингээд тэр 17 хүүхэдтэй айлаас нь харамсалтай нь 3 хүүхэд нь нас биеинд хүрч чадлагүй багада нас орсон. Тэгээ 14 хүүхэд нь ингээд нас биеинд хүрсэн гэж гардаг. Зарим их сурвалж дээр бол ерөөсөө л Менделеевийн аав хоёр бол 14 хүүхэдтэй байсан. Менделеев хамгийн бага нь байсан гэж гардаг. Энэ дээрс ингээд хоёр талын маргаантай асуудлууд гардаг. Дээрээс нь манай хүн ингээд ерөөсөө л ийм мундаг одоо айл төрөл шууд мундаг яваагүй. Яг хөө тийм эрдэмтэд ч гэсэн байдаг. Менделеев бол тодорхой хэмжээнд одоо монголоор бол тэг зовлон үтсэн байна. Тэр нь юу гэхээр манай Менделеевийн аав нь бол уул нь урлаг судлал философи заадаг, улс төр заадаг 10 жилийн гимназийн багш хүн байсан байна л та. Гэтэл Менделеевийг төрдөг жил аав нь өвдөд сохроод хараагүй болоод тэгээд ажиллаа их боломжгүй болсон байна. Энэ үед нь Менделеевийн ээж гэр бүлийнхаа шилний үйлдвэрийг дахиж сэргээгээд тэгээ ингээд шилний үйлдвэрээ ажилуулж эхэлсэн. Харамсалтай нь Менделеев 13 хүрдэг жил нь нөгөө шилний үйлдвэрт нь гал гараад тэгээ үйлдвэрг болцсон нөгөө хэд чи. За ингээд ерөөсөн нөгөө гэр бүлийн чи ээж нь ингэж шилний үйлдвэрийн ачаар авч явдаг байсан бол одоо бүр ингээд орлогогүй болцсон. За энэ үед ямар шийдвэр гаргасан бэ гэхээр ээж нь ерөөсөө шууд Менделеевийг Москва руу дагуулж яваад Менделеев чинь өөрөө
юу гэхгүй юу? 1834 оны 2 сарын 2-ны өдөр Сибирт төрсөн юм байхгүй. Хаа байсан Сибирт заяа. Тэгээ хаа байсан Сибирт төрөөд хаа байсан Сибирээс Менделеевийг Москва руу 13 настайд нь дагуулж яваад гимназид оруулах шалгалт өгсөн чинь манай хүн унтсан нөгөөдгөн дээр. Унаад тэнцэж чадаагүй. Тэгээд одоо нэг амьдралын ирэхээр Санкт Петербург хот руу очиод тэнцээ харин шалгалт өгсөн чинь Менделеев тэнцээд тэгээ хамгийн анхныхаа химийн багшийн мэрэгчлэг тэгж тэнцэнээс олж авсан байдаг юм бэл. Тэгснэ ингээд бас зүгээр болчихоогүй. Тэр эн чинь бас л нөгөө нэг одоо жоохон хэцүү цаг үеуд шүү дээ тий 160 жилийн өмнөх. Яасан хэрэг нөгөө манай Менделеев маань төгсөөд гэр бүлээ тижээх боломжтой болоод нэг юм ингээ гайгүй болж байгаа шүү дээ. Тэгсэн чинь сүрээ тусцсан. Сүрээ тусаад Кримд очиод баг 2-3 жил Кримд тэнцээ биеэ эмчлүүлж байсан баг. Тэгж яхта гэтээ их мундаг. Бие нь өвдсөн. Тэр үед чинь сүрээ чинь чанга өвчин шүү дээ тий. Одоо ч ер нь сүрээ чанга өвчөндөө ордог шүү дээ. Бие нь өвдсөн байж яхта магистрийн зэрэг хамгаалсан ба хийм дээр тэр нь бас их манд зүгүүд бас зүгээр өвдөгөө байхгүй тий бас өөрийгөө айгүй их нэг юу гэдэг лээ пүшилдэг тий хичээл зүтгэл сайтай тий хичээл зүтгэл сайтай ийм хүн байсан. За ингээд буцаад Санкт Петербургийн рүүгээ буцаж гэр бүлээрээ яваад тэнцэнэ харин докторийн зэрэгээ хамгаалаад докторийн зэрэг нь ихгүй тэр нь юу вэ гэхээр алкогол ус хоёрыг хэрхэн зөв комбинацид оруулах вэ гэдэг сэдвээр хамгаалсан. Тэгээ энэ дэр нэг юм хошин яриа байдیں۔ Юу вэ гэхээр Менделеев докторийн зэрэгээрээ хамгийн зөв архи бол 40 градусын алкоголтой архи байх ёстой гэдэг юм домог яриа байдаг. Гэхдээ энэ бол худлаа. Ерөөсөө тийм юм хийж байгаа. Тийм Менделеевтэй холбож ярьдаг юм хошин яриа байдаг. За ингээд докторийн зэрэгээ хамгаалаад Санкт Петербургийн их сургууль дээрээ одоо маш удаан багшилсан. За ингэж яхахтаа нөгөө химийн үйлчлэг системээ нээсэн те ийм зүйлүүд болсон байна. За энэ донд Менделеевийн нэр хүндийг шалан дээр унгаасан нэг үйл явдал болсон заяа. Тэр нь юу вэ гэхээр манай хүн чинь эхлээд их нэртэй болоод за тэгээд тэр чинь нөгөө Оросын ортодокс юугаар сууж байгаа шүү дээ. Өөр бол ортодокс гэр бүл төрсэн ортодоксоор хүмүүжсэн хүн байна. Эхлээд ингээ их нэртэй болцсон байжгаад эхнэрээсээ салангуудаа нэгсэндээ эхнэрээсээ салах өргөдлөө шүүхт өгцөн тэр шүүхийн шийдвэр нь гараагүй байхад нь хоёр дахь их нэртэйгээ уулзаад хоёр дахь их нэртэйгээ гэрэлтийн баталгаагаа хийлгээд нэгсэндээ хоёр их нэртэй болсон гэсэн. За энэ нь бол ерөөсөө шууд Оросын ортодокс сүмд бол зөвшөөрөгддөггүй юм. За энэ нь бүр ингээ сонин дээр гараад нөгөө алдарт Менделеев чинь тэ ямар ч ёс суртахуунгүй хоёр их нэртэй юм байгомист нөхөр байна. Энэ бол ингээ болохгүй юм зэрэг. Тэгээд энэ нь бол ерөөсөө Менделеевийн яг тэр Орос дахь нэр хүндийг тодорхой хэмжээнд нэлээд буулгасан. Эннээс нь болж ер нь Оросын одоо нөгөө нэг шинжлэх ухааны академи байгаа шүү дээ. Менделеевийг байнгын гишүүнээр аваагүй гэдэг юм бэл. Ерөөсөө хөлийн зөвшөөрөв. Ямар хайхтай. Гэхдээ Менделеев яасан гэхээр Оросууд өөрийг нь хүлээж аваагүй. Гэхдээ Английн хааны академи Менделеевийг өрсөн байхгүй. Наадвал чинь чамд авахгүй наашаа өрөөдөр те муухайгаар хэлэх юм болоо те. Тэгээ Английн хааны академи дээр очиж амьдарсан. Насын эцэлх хүртлээ. Гэтэ насын эцэлхтэй хүртэл 72 наснда хүртэл манай хүн чинь инфлюензагаар нас орсон баг. Нэгсэндээ хатгалгаа гэсэн үг шүү дээ те. Тухайн үед бол хатгалгаа явж байгаа шүү дээ. Маш хүнд хатгалгаагаар нас орсон байгаа байхгүй. Тэгэл ер нь бол байсгээл уушиг нь өвчих гэдэг байсан хүн байна. Ханиад үрчдэг эсвэл инфлюензад үрчдэг. Тэгээ нэг сүргээ тусцсан те. Тэгээ ингэж би энэ ингэж мууцараад инфлюензагаар нас орсон. Английн шинжлэх ухааны академи дээр очиод ажиллаж байхад нь Менделеевийг нийт 9 удаа Нобелийн шагнал нэр дэвшүүлсэн. Манай хүн Нобель аваагүй шүү дээ. Гэхдээ бусад тухайн бүх шагналуудыг авсан 9 удаа Нобель шагнал дэвшүүлээд яагаагүй, хүртэж чадаагүй. Тэр нь юунаас болсон гэдэг цуу яриа байдаг вэ гэхээр тухайн үед Саванти Арьенус гэдэг хиймч байсан. Мань хүн ерөөсөө яг Нобелийн шагналын хорон дээр за Менделеев Нобель өгөөнгүүд нь тас гүрийчдэг. Эсрэг талд нь ороод наадхан чи Нобель өгөхгүй. Тэгэл гүрийгээл идэг гүрээсээр энэ гүрэлтээс нь болоод Менделеев Нобелийн шагнал олгодоогүй гэж одоо цуу яриа байдаг. Дээрэс нь энэ Арьенус нь бүр юу гэж гүрийдэг байсан бэ гэхээр химийн үйлэг системийг нээлтэж байгаа. Байсан 40 жилийн өмнөх нээлттэй. Ийм хуучин нээлт Нобель өгөхгүй гэж гүрийдэг байсан бай. За зарим одоо Нобель ч бол 901 оноос эхэлж байгаа тийм. Менделеев 1600, 1607 онууд, 1605 онуудад нэр дэвшүүлсэн байгаа байхгүй. Нийт 3 жил. Тэгээд зарим одоо нөгөө нэг юунууд уншихаар Менделеевийн тухай номнууд уншихаар зарим нь бол ингээд драма өгч байгаа. Тэр нь юу вэ гэхээр энэ Арьенусын бичсэн пейперийг Менделеев бодоо алгаа хийсэн байна л та бүр. Бичсэн эрдэм шинжлэгийн өгүүлэлтийг маш хүчтэй шүмжлээд
Тэгээд энэ хүний гаргасан онлыг мэдлэг худлаа гэдгийг баталсан юм бэл. Тэгээд их дургу мань хүн тийч мэдлэг тэгээ Нобелийн юм дээр нь ерөөсөө яадгүй дэмжидэггүй. За энийг гэхдээ зарим судлаач нар нөгөө юутай бас жишиж авч үздэг юм билээ. Одоо нөгөө Моцартын тухай Wolfgang гэдэг кино байдаг шүү дээ, тий. Тэгээ манай Моцартын Dyson House нөгөө хэн болцсон байдаг шүү дээ. Хамгийн анхны нотыг зохиосон, нотын бичглээ зохиосон эрдэм лаг хүн болцсон байдаг шүү дээ. Уул нь бол тэр хоёр чи хоорондоо амар хол насны зөрүүтэй хүмүүс шүү дээ. Тэр бол драма кинонд өгсөн, тий. Хүчээр юм драма өгсөн. Бодит хүүхэн үйл явдал биш. Яг тэрнтэй адилхан энэ Arrhenius болон Mendeleevийн хоорондын энэ маргаан бол түүхийн хувьд гарч ирсэн драма байж магадгүй гэдэг юм л. Гэхдээ яг тиймээгээд баталсан баталгаач байдгүй, яг үгүй гэсэн баталгаач байдгүй учраас одоо ч гэсэн энэ маргаанууд ингэж яригдж явж идэг. Тэр нь их бас юм сонирхолтой. Тэгэхээр яг хуу зарим судлаач нар бол Менделеев тэр нэг одоо өөртөө дургуун хүнээс олж Нобель аваагүй гэдэг. Зарим судлаач нар бол зүгээр л одоо тийм тухайн үеийн Нобелийн хором Менделеев Нобель өгөхийг хүсээгүй байна гэж дүгнэв юм билээ. Тэгэхээр ийм сонирхолтой хүн химийн энэ үйлчлэг системүүдийг нээсэн байна. Тэгээд яг хуу эцэст нь Менделеев яг үйлчлэг системийг зүудэндээ харсан үгүй юу гэдгийг аль талд нь орох нь бол манай сонсогч нарын сонголт тийм. Энэ дээр бол одоо л юм нээлттэй асуулт байгаа. За баярлалаа. Яг химийн элементийг бол яг өөрөө нээгэггүй байгаа тий. Үйлчлэг системийг нээсэн гэдэг бас их сонин одоо өөр нээсэн ийм түүх байхгүй болохоор одоо шин тутам сонин зүйл болж исэн багталтаа бас яг яаж үзэхээ одоо ойлгоход бэрхж юм шиг. За сонирхолтой байлаа. Менделеевийн бас яг ингэж түүхийг нь ерөөсөө сонсож байгаагүй юм байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар од мөндрийн алтан гишүүд болон чанарыг танд авчирна. Хүүхэд бидний ирээдүй Бикутан хэсэвэнд тэтгэж ажиллаа. Нэвтрүүлэг NTV од мөндөр радио 107 83.3 гэсэн ост телефоноор та бүхэндээ хүрлээ. Тэгээд студид физикч бэлгүүн, уранч хөтлөгч уранч мэг хоёр ажиллаа. Тэгээ химийн элементийг сонирхон сонсдог. Та бүхэндээ их баярлалаа. Дараагийнхаа дугаараар уулзъя. Баярлалаа, баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүй мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худал ажлын банкны дансгаа 4191 Тэг 4518. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхүй Монголд ялах болтугай.